Аймгийн прокурорын газрын хяналтын арья зуршил шалган шийдвэрлэх байгууллагуудаас 2026 оны 6 дугаар сарын 8-ны өдрийн байдлаар бол нийт зуршлийн талаарх 1039 гомдол мэдээллийг хүлээн авч зуршил шалган шийдвэрлэх ажиллагаа явуулсан. За зуршлийн нийт 460 хэрэгт бол хяналт тавьж ажилласан. Үүний 342 үеийг 70.2% бол согтууруулах онооны зүйл хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодож замын хөдөлгөөнд оролцох 94 буюу 20.4%-ийг бол гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх зөрчил бол эзэлж байна. За өмнөх оны муу ихтэй харьцуулахад согтууруулах онооны зүйл хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодож замын хөдөлгөөнд оролцох зөрчил бол 12%-аар буурсан хэдий ч гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх зөрчил маань 54%-аар бол өмнөх оны муу ихтэй харьцуулахад өссөн үзүүлэлттэй байна. За улс аймаг төсөвнүүдийн анхан шатны шүүхээс бол 2026 оны 6 сарын 8-ны өдрөөр бол 382 хэргийг хүлээн авч хяналтцээд 378 хэрэгт бол шийтгэл оногдуулж шийдвэрлсэн. За зуршлийн хэргийн гаралтыг бол сумуудаар авч үзвэл Улаангом, Өмнөгов, Хяргас сумуудад бол өмнөх оны муу ихтэй харьцуулахад өссөн үзүүлэлттэй байна. За дээрх зуршлийн хэргийн хэрэгт хяналт авах явцад за мөн улс аймаг төсөвнүүдийн анхан шатны шүүхээс зуршлийн холбогдогч нар шийтгэл оногдуулж байгаа байдлыг бол судалж үзэхэд зуршлийн холбогдогчийн маань дийлэнх хувь нь бол цогтууруулах онооны зүйл хэрэгэлсэн үедээ зөрчил холбогддог. Ийм цогтууруулах онооны зүйл хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодож замын хөдөлгөөнд оролцохгүй байх. За мөн гэр бүлийн болон ахын хүрээнд цогтууруулах онооны зүйлийг хэрэглэхгүй байхыг ард иргэд та бүхэнд анхааруулж байна.